22 жил Христэд итгэхдээ голлон чуулганы санхүү ним гайгийн сургуул харь утжвэв. 2017 оны 5 дугаар сард Фэйсбүүкээр Францийн Жэн нэгчтэй танилцлаа. Эвч төгсвчл бурхны эцэгн өдрүүдийн ажилд гэрчлэл хийгээд эцэн Есүс өмнө нь гилэр хийлж хүнийг шүүж цэвэрлэхээр махудад эргэж ирсэн гэж хэлсэн. Би үгээр илэрхийлэхгүй баярлсан шүү. Энэ талар нимж судлаад Төгс хүчит Бурхны илэрхийлсэн үгэн үнэн. Бас Бурхны туох ол сэнтигээс урсэх амийн усны булаг мөн гэдгийг мэдсэн. Миний сүнс тэжээгдэж тэтгэгдэж хоёр өөхөнтөйгөө Төгс хүчит Бурхны эцсийн өдрүүдийн ажлыг хүлэн авсандаа. Тэ мэ. Тэ мэ. Ниг өдрөд надтай хууч хөөрч байсаагч. Хуучын чуулганыхаа удирдахчд сай мэдээ түгээснээ ярьсан. Пастор нь Библийн махчилсан хүмүүсдэр зуурлагдан Бурхны эцсийн өдрүүдийн ажлыг судлахаас татгалдсан гин. Тэр элдв янзын ходол хуурмаг түгэж, чуулгана битөмжилж, итгэлцтийг сүрдүүлж. Тэгэд үүнд би гайхаж бодлоо. Пастор бол чуулганы удирдагч, үргэлж битэнд эзний эрхийг харуулдаж бай гэдэг. Одоо тэд эзэн ирэж ирснийг сонсоод, яагаад үүнийг судлахад итгэлцтийг чиглүүлэлгүй саад хийх гэдээ байгаа юм бол? Аа. <coughs> <coughs> Манай чуулганы пасторуд теолог судалсан, Библийг сайн мэддэг. Би шрилтэ, ах ихч нарт энрэлтэ, бас эзний сургаалыг дагах, эзний эрхийг харуулдаж бай гэж бидэнд байнга загддаг. Төгс хүчит Бурхны үгийг уншвал эзний дуу хоолойг таньж өгтөн авна гэж бодлоо. Гэвч гайхмаар нь 10 сарын дараа нэг өдөр би баг охинтойгоо нэг ихчэд сайн мэдэн өвмөлтөл хуучин сүмийн мань хи пастор мэдчихээд Төгс хүчит бурхны дагхыг минь болиулах гэж худлаа хэлж сүмээс хөөгнө гэж сүрдүүллээ. Пастерын хоёр нүрт үнэн царайг би тээгтэл харсан юм. Нэг өдөр пастер намаа гинэтхэн дуудаад сүмдэр уулзъй гэв. Хүсснээр нь тэнд очтоло пастер зэмлэнгүйгээр та 20 гаруй жил итгсэн чуулганы санууартан хүн төгс хүчит бурханд итгэлээ гэж Яагаад надаас энэ талар иклээд асуусангүй вэ? Та нар Библийг бүрэн ойлгодоггүй. Бид таныг харж хандахгүй бол та амархан төөрөлдөн төгсвчд бурхан эргэж ирсэн эзэн Есүс мэн гүжив гэж асуув. Би үнэхээр тавгэрхэж би үнэн замыг судлах ирэх чөлөөтэй танаас асуух юм гिचүү? Тийм шүү. Тээмэ. Би удаа хугацаанд итгэсэн. Бас библийн тухай тань шиг их мэдхгүй чи. Би юу хүсэж байгаагаа мэдэхгүй байна. Энэ маягаар би 3 сарын турш судалж төгс хүчит Бурхны маш олон үг уншсан. Үгэн эрх мэдэл, хүч чадалтай үнэн гэдгийг олж харсан. Эдгээр нь библийн үнэн болон нууцыг дийлгээд зөксггүй завхурлаас цэвэрлэгдэх замыг бидэнд заадаг. Би төгс хүчит Бурхны үгийг уншаад эргэж ирсэн эзэн мөнгө гэдэгт нь итгэсэн учир хөлийн авсан гэж бодлоо. Та, уншаж, шу, Тэгээд пасторт төгс хүчит бурхны үгийг уншаж үүнийг судалж байж л эргэж ирсэн эзэн мөн эсхiin мэтэн шүү гэж хэлсэн. Тэгээд утсан дээрээ төгс хүчит бурхны чуулганы аппликейшн харуулад түүнд бурхны үгийн уншлагын видео үзүүлсэн. Үүнийг үзцгээе. Тэгээд Төгс хүчит бурхан ингэж хэлсэн байдаг орчлон даяар би өөрийн ажилыг хийж байна. Цун сухт аянгт сахилгаан зогсолтгүй цахилж бүх хил өндөстөн урсгалыг дөргиодог. Миний доо хоолой бүх хүнийг өнөөдрлөө хөдөлсөн. Би бүх хүний дуу хоолойгоор он байлдан дагуулж энэ урсгалд ороолж Өөрийн хүн өмнө дуулууртай байлагдаг. Учир нь би алерт өөрийн альдар сууга бүхэлхийгээс эгүүлэн татж зүн зүхт шинэр гаргасан. Миний альдар сууга харахыг хүсэн хүлээдэггүй хэн байна вэ? Бай. Намайг эргэн ирэхийг сэтгэл твгшэн хүлээдэггүй хэн байна вэ? Бай. Миний дахин элрэлтээр цангахгүй хэн байна вэ? Миний хайртатан байдлыг санагалцахгүй хэн байна вэ? Гэрэл рүү гарч эрэхгүй байх хэн байна вэ? Кананы байн тансаг руу хара бэлчээхгүй хэн байх вэ? Цөлен аврагч эргэн ирэхийг хүссэн хүлээхгүй хэн байх вэ? Агуу эрх мэдэлтэй түүнийг эрхмлэн хайрладгүй хэн байна вэ? Бай. Миний дуу хоолой дэлхий даяар тархах болно. Би сонгосон хүмүүстээ гээ нүртулж тэдэнд илүү олон үг хэлнэ. Уул усийг дөргиох хүчит аян хашгийг бүх орчлон ертөнц Хүн төрлөختөнд хандан би үгээ хэлсэн. Тиймээс миний амандах үгс хүний эрдэн болж хүмүүс бүгд миний үгийг нандиндаг. Аянг сахилгаан зүүнис барун цуг хүртэл сахилдаг. Миний үгс хүн татгалцаагүй байхын зэрэгцээ ойлгохын аргагүй боловч тэгэх тусмаа баярлан хөөрмөр байдаг бүх хүн дөнгөж төрсөн нирамд миний ирснийг тэмдэглэж баяр хөөртэй байна тух хологоор дамжуулан би бүх хүнийг өөрийнхөө өмнө авчрах болно амин Бурхны үг үнэхээр эрх мэдэлтэй шүү. Тийм ээ. Видео дундаа орж байтал ли пастер дооглонгүй инээмсэглэн үүнийг унтраа. Би энэ аппликейшнийг айлхарт татж аваад төгсвчэд бурхны үгийг уншсан гилээ. Би үүнийг сонсоод гайхах баярлах зэрэгцэж яаран хэллээ. Төгсвчэд бурхны үгийг уншчихсан юм уу? Бурхны дуу хоолой мөн юм шиг байна уу? Пастер ярван хариуллаа. Бурхны үг бүгд Библиэд бий. Библиэс гадна Бурхны ямар ч үг байхгүй. Эдгээр үг хичнээн сайхан сонсогдлоч би итгэхгүй. Би өөнтөнд үнэхээр цочордож. Ли Пастраа. Бурхны үг бүгд Библиэд байдаг гэдэгт та итгэлтэй байна уу? Та бидэнд уншиж өгдөгдөө. Есүсийн хийсэн өөр олон зүйлс байгаа ба тэд тэр бүгдийг бичсэн болов. Тэдний бичсэн номнуудыг ертөнц багтааж чадахгүй байсан гэж би боддог. Тэм бид тест. Тийм шүү. Эзэн Есүс 3 жил хагас ин туурш газар сайгүй номлож ажиллахад 70 нараа үдирцсэн. Олон зүйлийг хэлж, олон номлол айлцсан. Харин Библиэд их 4 сая мөдөнд Эзэн Есүсийн хийсэн багхан хэсэгэл тэмдэглэгдсэн байдаг. Тийм шүү. Тэгэхээр Бурхны үг Библиэд л байдаг гэх таны үг баримттай нийцэхгүй байж шүү дээ. Тийм шүү. Пасецний Есүс хоол мэл номыг нээж чуулгануудад айл туур айлтахаар Эцсийн өдрүүдэд эргэж ирнэ гэж тодорхой зөвнсөн байдаг. Итгээр айлдварна. Эцсийн өдрүүдэд Бурхны илэрхийлсэн шин үг юм. Библиэд урдчлан тэмдэглэх аргагүй. Яг yeah, гон. Yeah, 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 Иймээс бид Бурхны үгийг Библиэр хязгаарлаж болохгүй. Тийм ээ. Төгс хүчтэй Бурхан хүнийг цэвэрлэж аврах бүх үннийг илэрхийлдэг. Итгээр нь чуулгануудад сүнсний айлдаж боイズвэл. Тийм ээ. Таруу байдлаар ирж хайсан цагт л бид Бурхны дуу хоолойг сонсож эзнийг угтан авна гэж эрс хариуллаа. Тийм шүү. Ли пастор надруу дооглонгүй харт чулуудснаа нууцлаг байдлаар. Та ганц хоёрын мэддэг бололтой. Ямар ч тахиолдолд Христэд итгэж бид Библиэс хахацхгүй. Төгс хүчэт Бурхны үг агуучвэ. Библиэс давж байвал би хүлэн авч чадахгүй. Таанд төгс хүчэт Бурханд итгэх байл гээж н төвлөй. Тэгэхгүй бол чуулганд их үйлчлэлээс тань цуцалж та харамсах болон шүү гэлээ. Тэгэхээр нь би Христэд итгэгч бид Эзэн Есүсийг эргэж ирэхийг хүлээдэг биш үү? Өөтөө Төгсгчд Бурхны чуулган л Эзний гэрж ирсэн гэж гэрчилж байна. Тэгэхээр бид үүнийг судлах ёстой биш үү? Тийм шүү. Дараа байдлаар эрдж хайлгүй үзэл төсөөлөлтөөг зуур алдвал бид Эзний гэрхэн эрэхтэн алдаж өнгөрөөгд харамсна гэсэн. Тийм шүү. Намаг ярьжч дуусаагүй тал пастор хашгич аж больч үүс. Та больч үүс. Би төгс хүчтэй бурханд итгэхгүй. Дахин бодож үзэх хугацаа өг. Та үүнийге болохгүй бол хөөгдөн шүү гэлээ. Тэгчхэд пастор яваад өгсөн. Ли пасторын харин үулдэлд би цочордож урам хугарав. Даруугаар ирж хайдаг хүмүүсийг эцэн сашаадагж пастор бидэнд байн хэлдэг байсан. Гэтэл эзний эргэн эрэлттэй нүүр тулаад Библи болон өөрийн үзэлтэд зуралдаж байгааг нь хараад гайхлаа. Пастор төгс хүчит Бурхны үгийг уншсан мөртөө нэмж митэх хүсэлгүй байв. Тэр хоёр нүртэй байсан үн нүртэ юм. Үнэхээр хоёр нүртэй юм. Тэр ням гаригт би чуулган руу явлаа. Үйлчлэлээ өмнө хом пастор над руу ирээд та төгс хүчит Бурхны чуулганыг судалж байгаа юм уу? Б тэр чуулганы талар мэдээ дуудаж байна. Тэдний номлог зүйл Библиэс хальддаг. Та төгсвчд бурханд итгэснэр эзэн Иесусэс урвжвэ. Тэр итгэлээ өрх тийхгүй бол энэ олон жил итгэсэн чинь талар өнгөрөн шүү гэлээ. Намайг төгсвчд бурханд итгдгийг яаж мэдсэн юм бол? Ли пастер хэлж гээд бодлоо. Тэгээд том пастраас Эзэн ажиллахаар ирэх үйдэ хуучин гэрээг дагсан билүү? Эзэн гимжлийн замыг номлож амарлтын өдрийг бáримтлааг. Энэ нь хуучин гэрээнд тэмдэглэгдсэн үү? Үгүй. Эзэний үг ажил хуучин гэрээнээс хайлсан. Тэхээр бид Эзэн дитгснээр Jehovah Бурханаас урвжвэн гэж таа хэлж зүрхэлхүү гэж асуулаа. Пастрийг өвгөө царайлаад юу ч хэлэхгүй болохоор нь. Төгс хүчтэй Бурхны үгийг уншсан нь. Төгсв хүчэт бурхны үг библийн нууцыг тайлдаг, хүн төрлөختөн нүгэл үйлдэж, бурхны гэсргүутдаг шалтгааныг илчилдэг. Тэгээд хүнийг цэвэрлэж аврах бүх хүнийг илэрхийлдэг. Тийм ээ. Бурхны үгийг элтчлэлт зөгөнсөн байдаг. Эдгээр нь чуулгануудад сүнсний айлдаж буй зүйл. Би төгс хүчэт бурхны үгийг уншиж, бурхны дуу хоолойг сонссөн. Төгс хүчэт бурхан бол эргэж ирсэн эзэн Иесус гэдгийг мэднэ. Түүн дэтгснээр би бурхны мөртөг хөл нийлүүлж вэж Эцэгнь Иесусээс урвсан болох уу гэсэн. Хон пастор төвчээр алдан үгийг минь таслаад болж үз. Та энэ замаар явна гэвэл харамсав та гэлээ. Тэгэт хөтөн инечгээд яваад өгсөн. Пастрын дөр төрхөд миний жихүтэс хурч. Дараа нь пастор яах вол гэж гайхсан юм. Тэгэт яасан бэ? Үүлчлэлийг ихэлтэл хон пастор Төгс хүчит Бурхны чуулганыг гүжирдсэн видео үзүүлсэн. Хурамчаар царзахож буруу тагсан энэ видеог үзээд өөр хөрөнгө ингэж бодлоо. Эзэн Есүс эргэж ирлээ гэж Төгс хүчит Бурхны чуулган л гэрчэлдэг. Төгс хүчит Бурхан маш олон үннийг илэрхийлсэн нь интернетэд байгаа. Тa үүнийг судалхад итгэгчдгийг чиглүүллэх ин оронд Төгс хүчит Бурхны чуулганы гутаа ходол хуурмагтай видео үзүүллээ та зүгээр л бурхныг эсргүүцэж доромжилж байна шүү тэ гэж бодлоо. Тийм ээ. Дараа нь хон пастор Библиэд хэлдгээр Христийн нэгүслэл рүү та нарыг дуудсан. Түүнээс та нар ийм түргэн салж өөр сайн мөдөө ирэсэнд би гайхаж байна. Тэр бол өөр сайн мөдөө биш. Харин та нарыг уян мүүлж Христийн сайн мөдөөгүй улах зарим хүн байгаа. Харин бид эсвэл тэнгэр илчиж гисэн бидний та нарт тунхагласнаас өөр сайн мэдээг тунхаглавал тэр хараа гэдэг бид эзэн Есүстэт итгэж эзний эйцэн эйцэн нэр эзний замыг баримтлах ёстой хуучин зөөл сонсож бусад сайн мэдээг хүлэн авч болохгүй ялангуяа төгс хүчит бурхны чуулган эзэн иргэж ирсэн гэж гэрчилж байгааг сонсож болохгүй учир нь тэгвэл урвật болон шүү Төгсөжөд бурхны замыг хүлээн авсан нь тогтоогдвол шууд хөөх болно. Та нарт төгсөжөд бурхны тухайномлвол шууд хэл тэгэхгүй бол эзнээс уурсан хэрэг болно гэж чангар хэлв. Тэгсний хом пастер нат руу ширүүн харлаа шүү. Пастерын тэм ялгуусан царайтаа байхыг хараад сүмд зөгсэн эзэн Иесусийг гоол гэж их л ард түмнийг хуурч төрхөрчвсэн фарисейчууд өөрийн ирэхгүй бодогдсон. Тим шүү. Яг үнэ. Тэгтэл чуулганд их бүх ах игч айсан байдлаар харагдсан юм. Тэд бүгд том пастерт туурдахыг хараад би пастер үнэхээр хэрэг сэтэрлээ. Үнэн замыг судлуулахгүй тулд хүмүүсийг хуурж сүрдүүлэх гэж Библийг альбар буруу тайлбарлаж байна. Пастер Библийг тийм сайн мэддэг юм болоо. Паулын хэлсэн зөвөлд цаад шалтгаан байсныг мэдтгэл байлтай. Аа, uh тийм. -huh. Паулын үг Эзэн Есүсийн золион авралын ажлын сайн мэдээг их ганц л сайн мэдээ байгаа гэсэн утга тавьсан. Өөр сайн мэдээ дагах нь Эзнээс уруулж байгаа явдал байсан. Гэхдээ ирэгэж ирээд Эзний номлог хаанчлалын сайн мэдээнд буруу Эзэн Есүс эргэж ирсэн гэж гэрчлэх нь өөр сайн мэдээ номлож байгаа гэсэн үг гэж Паул хэлээгүй гэж уурсан бодлоо. Тийм шүү. Тийм шүү. Хон пастор төгсвчд бурхны эцсийн өдрүүдийн ажилд Паулын үгийг дур зоргоор ашиглан Библийг агуулгасна гажууд уулж байсан. Тийм ээ. Пастор хүмүүсийг хоорч, үнэн замыг судлахадн саад хийж, Бурхны хаанчлалд орох боломжийн үг үеж байсан. Тийм шүү. Яг гоо. Би чуулганд хүмүүст пастрийг нэвт шовт харуулахын тулд төөрөгдлийн ницаахыг хүссэн. Гэхдээ тэрх юм бол эцэтэ атсан шалаанд орох юм байна гэж бодсон юм. Пастор намаг хөөн гэж олонний өмн зарлах юм бол бусдад сайн мэдээ номлоход илүү хэцүү болно. Ээмсб дог уу харшийдлээ. Үйлчллийн дараа хомпастер надад төгсвчд бурхны сайн мэдээг бусад гишүүнд номлохгүй байхыг дахин анхааруулгад нь би. Ах эгчт нар бурхны хонд. Бурхан хоноо хайж ирч гээд байхад хомпастер надаар тетэнд номлол хийлгэхгүй. Бурхны дуу хоолойг тетэнд сонсохгүй юм. Төгсвчд бурхны ажлыг судлуулахгүй гэсэнтэйл пастер теднийг хуурч сүрдүүлж байна. Бурхны хаанчлалд хүрэхэд саад болж байна гэж бодлоо. Тийм шүү. Яг үнэн. Тэгээд эзэн фарисайчуудад хэлсэн өг бодогдсон. Хоёр нүрт хуулийн багш нар фарисайчууд та нар золгүй ээ. Яагаад гэвэл та нар хүмүүсээс Тэнгэрийн хаанчлалыг хааж өөртөө орохгүй бөгөөд орж бүх хүмүүсийг ч бас орулдаггүй. Хоёр нүрт хуулийн багш нар фарисайчууд та нар золгүй ээ. Та нар тэнгис далай болон газар нутгийг тойрч ганц хүнийг сүсэгтнэ болохын тулд доороо татдаг. Төунийг сүсэгтэн болоход та нар түүнийг өөртөөсөө 2 дахин дортхам ихүү болгодог. Хон пастер ягга фарисайчот шиг ашилч үзсэн. Эзэн ирсэн гэдгийг гэд гэд дуулаад гэд сонсохоос татгалзаж, Бурхны дуу хоолойг сонсох. Эзнийг ухтан ахтан бусдад саад хийсэн. Энэ нь яг юм Бурхны эсрэг байсан. Үгээр пастер Бурхны зан чанарт талдаж Бурхнаар харагдсан юм. Тийм шүү. Пастрёк натад нөлөө үзүүлээгүй. Бостод би сайн мэдэн номлосорл байла. Бурхан салархыг. Долоо хоногийн дараа Ли Пастер охин бит хоёрыг дуудлаа. Чуулган дээр Ли Пастер өөр дөрвөн сануартан зөввлийн гişүүдтэй байсан. Ли Пастер энэ эмзэглэн та бодож үзүүг лээ. Тэгэхээр нь би Христэд итгэвчэд бид зүгээр л цаг үргэлж нүгэл үйлдэж, нүглийг улаагаад, нүглээс ангижирч чадддыкгүй. Төгс хүчит бурхан одоо үннийг илэрхийлж хүнийг шүүж цэвэрлэхээр ажилдаг. Бурхны ажлыг хүлээн авч шүлт хийсгэлтийн тууст нарал бид. Нүглээс бүрэн цэвэрлэгдэж бурхны хаанчлалд ороход тохиромжтой болж чаддаг. Тийм ээ. Би олон жил эзэнд итгсэн. Тэгээд эзнийг эргэн эргэтэн ухтан авлаа. Би яасан ч төгс хүчит бурханаас урагхгүй. Тийм шүү. Нэг санувартан гинт өсөрч босоод над руу хуруугаараа чичлэн та төгс хүчит бурханд итгэнэ гэж зүтгэж байгаа бол Маргаашнаас нэм гаргээ сургалд багшлахаа болж чуулганы санхүүч хариуцахгүй шүү гэж уурсан хэллээ. Ли пастор нат ат атал засан. Эзэн дэтгэснэр нүгэлмээн уучлагддаг гэсэн үг. Эзэн бидний шүүж цэвэрлэхэр эргэж ирэх хэрэг байхгүй тиймээс та төөрөлдсөн байнгүлээ. Би Эзэн цовтлогдохтоо бидний нүглийг уучлалсан тэр бол үнэн. Гэвч тэн үглэ угчлуулнаар Эзэн Есүсэр золон аврагдж, хуйлийн дор яллагдтаха боिल्дог гэсэн үг гэдгийг бид ойлгох ёстой. Тэглээгээд бид ариусж бүрэн аврагддгийм биш шүү дээ. Эзэн Есүс биднийг нүгэлт уг чанараас мань ангижруулаагүй. Иймээс бид үүнд хинулж бие тоосон ов мэгтэй ёрын мо байдал гихмит сатаналык зан чанар өөрийн ирэхгүй үргэлж илчилдэг. Тим шүү. Еврэ 12:14т хэлдгэр Бүх хүн төвдэй байхыг болон ариун байдлыг дагах тун ариун байдалгүйгээр хин ч хийзник харахгүй тийм ээ. Эзэн ариун байдаг. Тэгэхээр эзнийг харахад тохиромжгүй дүндүү бузар бид яаж тэнгэрийн хаанчлалд ороход зохисттой байхав? Иймээс Эзэн Есүс үннийг илэрхийлж хүнийг шүүж, цэвэрлэх ажил хийхээр эцгийн өдрүүдэд эргэж ирнэ гэж амласан. Энэ нь эзний зөөгнөлийг биелүүлдэг. Таа нарт хилэгцүүл надад олон байгаач. Танаа одоо тэтгэрийг дааж чадахгүй. Гэхдээ үнэнний сүнс болох тэр ирх үйдэ. Та нарыг бүх үнэнээр өдөрдөн. Намайг гоолж миний үгийг хүлээж авдггүй хүнийг шөөх шөөгч байдаг. Миний хийсэн үгс түүнийг эцсийн өдр шөөх болно. Аминь. Зэв үүсэндэ ли пастер хаанчлал та. Биднийг аваачгаар үүлэн дээр ирдэг. Гартаа хатаасны мөртөө эзэн Есүсийг битгүүлэн. Үнэхээр үннийг илэрхийлэвч төгс хүчит бурхныг хүлэн авахгүй гэсэн. Ингэж хэлсний дараа төгс хүчит бурхны эсрэг өөр доромжлол хэлэгцур бусдынч мөн адил яллалтанд нэгдлээ. Тэдний ингэж зөрүүдэлхийг хараад би та нар бүгдээрээ эзэн иргэж ирсэн гэж хүмүүс гэрчлэхийг сонссон чуулганы удирдахчд байж даруй байдлаар ирж хайхгүй байгаад зогсохгүй. Үнэн замыг судлахад нь бусд цаад болохоор хичээв. Төгс хүчит бурхны ажлыг үл хэрэгсэж яллах худал хоромт үгэдэг. Эдгээр нь ямар төрлийн үйлвэ? Бурхныг эсргүүцэж яллахстад эцтэй юу тохиолддог вүлээ? Фарисейчүүд өөрсдийн үзэл төсөөлөлтөд зуурлдаж, Эзэн Иесусийн ажлыг гүжүүдээр эсргүүцэж яллаж, эзднийг доромжилсан. Эцтэй тэд эзднийг загалмайд цовдлуулж, улмаар Бурханд халдаж, Бурхны хараа шийтгэлд өртсөн. Фарисейчүүдийн бүтлгүүтлийн сургамж биднийг сэрэх ёстой баймар. Төгс хүчэт Бурхны үгийг сонсч хайдэцгээх гэж хатуухан хэлсэн. Дараа нь утсаа авч Төгс хүчэт Бурхны үгийн нэг хэсгийг уншлаа. Төгс хүчэт Бурхан ингэж хэлсэн байдаг. Христийн хэлсэн үнэнд найдалгүйгээр ам олж авахыг хүсдэг хүмүүс бол газар дэлхийд эрэх хамгийн энэтмтэй хүмүүс. Христийн авчирсан амийн замыг хүлэн авдаггүй хүмүүс бол бүтэн хуви мөрөөдөлд автсан хүмүүс юм. Иймд би эцсийн өдрүүдийн Христийг хүлэн авдаггүй хүмүүсийг бурхан үрд үдсэн ядн гэж хэлдэг. Христ бол хүний эцсийн өдрүүдэд хаанчлалд орох үд хаалга бөгөөд үүнийг Хинч тойрч ис гарна Христээр дамжүлгүүгээр хинч бурхнаар төгс болгоулахгүй чи бурханд итгэдэг иймээс чи түүний үгийг хүлэээн зөвшөөрч түүний замыг дуулууртай дагах ёста чи үннийг ойлгохгүйгээр Амийн хангалтгийг хүлэн зөвшөөрөхгүйгээр ерөөлхürtнэ гэж санахынч хэрэггүй. Христэд үнэхээр итгэдэг бүх хүнийг амиар хангахын тулд тэр эцсийн өдрүүдэд ирсэн. Энэ ажил нь хуучин ертнийг төгсгөж шинэ ертөнд орохын төлөө байдаг бөгөөд түүний ажил бол шин нийнд орох бүх хүний явх ёстой зам юм хэрвээ чи хүлэн зөвшөөрч чадахгүй оронд нь ялж доромжилж бүр хихж хавчдаг бол мөнхийн галт шатах тавлантэй бөгөөд бурхны хаанчлалд хэзээ ч орж чадахгүй очир нь энэ христ бол Оро ариун сүнсний элрхийлэл бурхны элрхийлэл бурхны газар дэлхий дээрх ажлаа талахсан нэгэн билээ. Энд хэрвээ ч эцсийн өдрүүдийн христтийн хийсэн бүхнийг хүлэн зөвшөөрч чадахгүй бол ариун сүнсийг доромжулж байна гэж би хэлнэ. Ариун сүмсгий дөрмжлдэг хүмүүсийн амсах ёстой залхаан цээрлүүлэлт бүгдэд тодорхой байдаг. Амен. Борхны ажлыг эсгэргөөцсөж яллахстад юу тохиолдгийг Борхны үг илчилдэг гэмээ. Тэгэд тед дараа нь яасан бэ? Хэ Намааг уншиж доосаг хүртэл зөвллийн нэг гишүүн үсэрч босоод. Балиоч Төгс хүчит Бурхны зам хичнээн үнэн байлаач бид хүлэн авахгүй гэж хашгирлаа. Миний уур хүрч та нар ёстой бие тоосон юм аа. Эцгэр үг ариун сүнсний үг Бурхны өөрийнх нь айлтур шүү дээ. Та нар үнэхээр хэлж мэдэхгүй нү. Бурхны дуу хоолойг ойлгож чадахгүй байна уу? Та нар юунд Бурхны хон мөн үү гэсэн чил. Ли пастер хоржин инеэмсэглэн. Эзэн Есүс биш бол үннийг илэрхийлдэг хиндэж бид итгэхгүй гээ. Тэд үннийг ирж хайх ямарч хүсэлгүй байгаа нь харагдсан. Тэд зүгээр л үзлттэйгээ зуурлдаж, бурхны ажлыг сохороор шүүж ялллаж байсан юм. Тэд ямарч үндслэлгүй ашилж байсан тийм шүү. Тэднэтэй ярих хүсэлгүй болж би охинтойгоо явъх гэлээ. Яг тэртэл Ли Пастер биднийг сүрдүүлж, байр суурээ бодох сарын хугацаа өгье. Төгс хүчит бурханд итгэсээр байвал та нарыг хөөн шүү гэсэн. Би ууртаагаар сар хүлээ хэрэггүй. Мага готохооч. Би энэ чуулганаас хөөгдөхс айхгүй байна. Харин би бурхны дуу хоолойг сонсохгүй, эзний илрэлтийг харахгүй, эзнийг угтаж авахгүй. Тэнгэрийн хаанчлийн үрөлийг алдахасаа л илүү айм. Тэгмээ. Эцэд нь бид бурхны дуу хоолойг сонсоод, хоргоны хөрмийн найрт оролцохоор бурхны сэнтийн өмнө өргөгдөдвэн. Та нар хөөхгүй байлаач бид энд дахиж ирэхгүй гэж хариуллаа. Зөвхөн. Тэгмээ. Пастор дахиад хорон инеэн. Бид та нарыг шууд хөөж болохгүй. Тэгхиим бол бусад маань та нарыг зүгээр л онлайнд цуглаанд оролцсноос нь болж хөөлөө гин. Бидний та нарт энэрэл үзүүлсэнгүй гэцхэйн. Нэг сарын дараа бид бүх хүнд таныг ээдснээс урвсан чуулгаナス явах хүсэлтэй байгаа гэж хэлнэ. Бид чадах бүхнээрээ зөвлөсөнч та Тогос хүчит бурханд итгэнэ гэж зүтгээд байгаа. Аргагүй ихэнд таны хөөх ёстой болсон гийг лээ. Тэр пастор хоёр нүрт юм аа тийм шүү. Пасторын хоёр нүртэй зан аварыг хараад би туйлын айг утсан. Эзэн Есүс фарисей чуудыг зэмлэхдээ хэлдэг. Хоёр нүрт хуйлын багш нар фарисей чууд таанар золгүйе. Учир нь таанар цаагаанаар будсан булшны хөшөө шиг үнэн дэ гадна сайхан харагддаг боловч дотроо өвхөцтэн яс болон буцар бүхнээр дүүрэн байдаг. Таанар бас хүмүүсийн өмнө зөөвт мэт харагддаг боловч дотоо хоёр нүрт зам болон ёс бус явдлаар дүүрэн байдаг. Тийм ээ. Ли пастер болон бусдын хэн итгэлцдэг анхаарал бүгд дүр эсгэлт худал хуур мөгүүлж таарсан. Тэд зүгээр л ах эгч нарын нүдэнд их өөртний дүр төрх байр суурийг хамгаалахийн хүссэн. Ах эгч нар эцэнд олон жилийн турш итгэж, эцнийг иргэн иргэт нь ухтан авах гэж хүссэн хүлээсэн хэдиж энэ хоёр нүрт пастерд хууртаж байла. Тэд эдгээр ходол хуурмагт итгэж, эцнийг эргэтэн ухтан авах боломж олддог байсан. Хуурмж хэрэезд болон Антихрист үдээс сэрэмжлэрэй гэж бидэнд хэлдэг энэ пастор ахлагчд эцэд нь өөрөө та өөв нэгтэй Антихрист гэдэг нь ил болно гэж хэн бодох в. Тэд хүмүүсийг тооролдулж байла. Тэд үнэхээр занал тавьсан. Тэ хилээд юу. Тэ мэдэ тэ. Тэ. Чоолгоноос гарч явсны дараа охин мэн тэднийг эзэнд олон жил үйлчилсэн бибиэл ойлгодог учраас эзнийг ирэхээр нь баяртайгаар ухтан авна гэж боддог байла гэтэл тэднийг тэгтлээ биее тоон гэж хизээж бодоогүй тэд ирж хайхгүй бүр бустыг хорж хурах гэж оролдлоо бурхныг эсрэг үүсэж байна гэж уурслаа тийм шүү энэ пастор ахлагчид өнөөгийн фарисейчүүд юм яг нэг Тараа нь би цоглаан дээр уншсан бурхны үгийг санасан юм. Том сүмд Библийг уншиж, өвнийг бүхэл өдржн цээжээр уншдаг хүмүүс байдаг атлаа тэдний дундаас нэгэнч бурхны ажлын зориглыг ойлгодоггүй. Тэдний дундаас нэгэнч бурхныг мэдж бүр нэг ч хүн бурхны хүсэлд нийцэж чаддаггүй. Тэд үн цэнгүй, өдгөө хүмүүс бөгөөд бурханд цааж сургахын тулд дор бүрнээ өндөрт зөгсдөг. Тэд бурханы нэрээр далайлдаг атлаа, түүнийг дур зоргороо эсрэг үздэг. Бурханд итгэдэг гих атлаа тэд хүний махыг идэж, цусыг усаар байдаг. Ийм хүмүүс бөгд хүний сүнсийг зайлагдаг диаблоуд зөв замд орохоор хичээж бүх хүмүүст зориуд саад учруулдаг толгойлогч чөтгөрүүд мун бурхны гэрч хайдаг хүмүүст садаа болдог булгарч чулуу Тэд эрүүл чэрг бием ахудтай харагдж болохч бурхны гэсргүүцхэд хүмүүсийг хөтөлдөг антихристүүдээс цаашгүй гэдгийг дагагчд нь яаж мэдх юм бэ Хүний сүнсийг зайлагдаг амьд диаволууд гэдгийг дагагчд нь яаж мэдх юм бэ Амен Энэ пастор ахлагчд үргэлж эндэр дээр зогсоод библийг тайлбарладагч номлдог зүйлээ өөртөө хэрэгжүүлээгүй гаднаа харагдах нь шүтлэгтэй хайр инэрлттэй ч энэ нь бүгд дүр эсгэлд бүгд хоёр нүр байсан. Тэд албан тушаал амин зуулга хамгаалахын тулд Библийг тайлбарлаж теологийн онлд найдсан. Эзэн иргэж ирлээ гэх гэрчлэл сонсох үедээ тэд үүнийг ирж хайхгүй байга зогсхгүй өөртөө шашны үзэлтэ зуралдаж Библийг буруугаар тайлбарлаж Эзний гэргийн эрэгт нь ял алсан. Тимэ этгэгчтгийг бат хяналттай байлгахын тулд бүр тэднийг хуурч, айлган сүрдүүлхээр тэрс үзэл тарааж, худал хуурмаг зохиодог. Тэд төгс хүчит бурхны эсгийн өдрүүдийн ажлыг судлахад нь хүмүүс цаат хийхин тулд чадах бүхنيه хийсэн. Чуулганы үйлчлэллигийг минь цоцолж, биднийг чуулганаас хөөх зэрэг жихшүүртэй зүйл хийсэн. Биднийг сүрдүүлж айлгаснаар үнэн замыг орхиулах гэж үзсэн. Тэд этгэгчтийн аминд анхаардаг гэж бахархалтайгаар хашгирдагч үнэн дээ Битэнд бурхны дуу хоолойг сонсгож байснаас ариун сүнсний ажилгүй эзгүүхэрт бид бүгдийг өлбөрүүлэхийг илүүд үзэх байсан. Тийм шүү. Тэд итгэнчтэйг үрд хяналттай байлгаж, өөрсдөд нь мөнгө хандивлаж, үйлчлээсэ гэж хөөсдөг. Тэд бол бурхны эцсийн өдрүүдийн ажлаар илчлэгддэг муу зарц. Үннийг үдэн ядаж, бурхныг эсэргүйддэг антихрист. Бурхны хаанчлалд орохтон саад хийдэг сүнс залгигч чөтгөрүүд. Тийм шүү. Тэме. Тэме. Би пастор ахлагчдын хоёр нүртэй бурхныг эсэргүүцдэг үн царайг олж харсан юм. Тэгээд шашны антихристүүдийн торноос мултарч, хурагны мөртөхөлд нийлүүлж чадсан. Төгсвчд бурхны авралд талархах. Бурханд талархах. Тэнгэр бурханд талархах. Ашгуудэм. Тэме. Тэме. Аа ямар сайхан нөхрөл дээ юм бэ. Энэ бидний бурхны таларх.